Аа, энэ алга болоо ш. Coordinated гэж нас. Ста заяагүй юм аа ёо. Би ёстой ямар заяагүй. 12 сая нас. Фүү. Ийм жижиг. Энэ дээр гарч ирдэг юм байна. Take that. За, энэ дээр ингээд Take. яг энэ update юутай ажиллах юм болохоор Оо, нэг секундээр хурдан явж штеп. Ста заяагүй. Тийм болохоор энийг Энэ дээр зомби дуусгах юм бол update хийсэн. Одоо chicken zombie нот хэрэггүй. Одоо энэ тэгэхээр mantis гэдэг байна. Өөр илүү янз бүрийн юунууд тавьдаг. Mantis бариад dragonfly аа энэ дээр dragonfly авах юм байна. Raccoon аа, raccoon авах red fox юм уу? Sunflower дүү байна уу? Юу? Оо, админ. Оо, what the? Oh my God. OMG. Оо. Энэ админ ямар илгээ аватартай админ юм бэ те, guys? Where is the eye? Нүгэр ч юм. Where is the sun god eye? Энэ sun god тэгээ юу ч өгдөггүй гэсэн юм шүү дээ, тэ? Энэ event байгаа ямар хэрэгтэй? Энэ sun god яг юу? Энэ Өгсөн. Who cares sun god? Who cares sun god? Би тэгээ яах вэ? Okay. Sunflower гэдэг надад байхгүй бол би яаж чадахгүй вэ манайхаа? Би энд өөртөө шүү дээ. Very cool mutation гэдэг аахгүй юу? Яах юм бол энэ тэгээд Ик. Sprinkle. Honey sprinkle авах хэрэгтэй юм болоо. Нэг Миний honey тэр sprinkle garden өөрөө тэн дээр юм уу? Garden амар ажиллагаа харагдав. Honey sprinkle авах хэрэгтэй юм болоо. Нэг 50 наадчлаа. Honey sprinkle авах хэрэгтэй юм болоо. Sun god дээр яах хэрэгтэй юм бол? Та нар яах хэрэгтэй юм мэддэг хүмүүс байна уу? Та нар яадаг гэдгийг мэдсэн, ойлгосон хүмүүс байна уу? Sun god яадаг? Аа? Down bound гэдэг mutation юм. Яаж тэрийг авах вэ? How to авах вэ? Аа, яаж тэрийг авах вэ? Яаж авах вэ? Дөрвөн sunflower барих гэж сонссон. Down bound хийдэг байхаа би мэднэ, цуг тоглолтыг хийсага. Аа, за, 23 минут гинэ. За, sunbound, тэгээд тэр down bound ч лөө. Sun god 205%. Йоо. Надаа аваачаа sunflower-ууд байсан бол би бахан sunflower бариад энд өөрөө хаалт зонтод зогсчихгүй юу? Бүгдгээр нь. За, тэгээ хэзээ нэг зэх мэдэл авах. Дараагийн update дараагийн sun god хийлөө. Яг шунал ихтэй сулан болно. Тэ? Шунал ихтэй сулан болно гэж. Тэр угаасаа энэ юмнууд зүгээр аваад энэ хавь дээр зүгээр диско юм уу, void touch юм уу, тиймэрхүү юм орох нь гэж залбираад байж. Энд байсан нэг ширхэг юм маань хааш орсон юм уу? А? Бүх сервер рүү түгжигчлээ, guys. Энд байсан юм. А? Арай аваад авсан биш үү? Эндээс нэг аваад авсан биш үү? Эндээс Юу гэдэг юм бэ? Аа. Юу яа? Oh wow. So guys, Яа юм бэ? админ яасан гинэ? Юу гэдэг нэ? За, Thunderstorm гэж байна. Thunderstorm бол над ямар ч юм. Энэ дараа бүх юм шок авцсан. Над диско, энэ update юу ч диско гэсэн би шүү дээ. Энэ update нь худлаа бол ганц void touch өглөө. Нэг диско өглөө, өөр юу ч өгсөн биш над гэдэг юм. Ой. Манайхаа. Энэ update нь хэдэн баг юу ч өгсөн биш. Би Sandbox гэдэг тэгээд одоо одоороо чадвар чадаараа гэсэн нэг хол өгчөөд оо юу ч гэсэхгүй, энэ ямар удаан update болчихоо. the very most үлэг update in the world, guys. Хамгийн үлэг update боллоо. Тэ ямар үлэг өмнөх update-д бараг 10 баруун диско болсон. 10 диско миско наасан. Намайг анхны Grow Garden тоглоод анх Grow Garden-ыг 8 сая хүн хүрч яхад бараг 10 диско болсон шүү дээ. Бараг минут тутам диско өгөөд яваад. Тэгээд юу тэ 5 минут тутам диско өгөөд байж байгаа диско, байж байгаа диско, байж байгаа диско. Өмнөх update-аар байж байгаа void touch, байж байгаа void touch, байж байгаа void touch тэ. Битүү тэр нөгөө нэг хар black hole гараад ирсэн. Энэ update-аар одоо багаараа одоо хохин гэсэн нэг юм хийгээд тэр игээд байж байсан. Арай юу? Энэ update арай арай. Би гомдоо хаан гарах уу? Би гомдоо гаргамаар. Манайхан бас гомдоо гаргамаар байгаа юм шүү дээ. Энэ update өнөө жалга байна. This is the very жалга update, guys. Би бараг хамгийн жалга update юм байна. I forgot to say there's new seed coming out this update. Өнөө энэ update-аар нэг хэдэн seed гарч ирнэ гэж хэлсэн шүү дээ. Манайхан нэр шинэ seed-нүүд гарч ирнэ. Шинэ seed-нүүд нь одоо хаана гэх юм бол shop дотор гарах юм байна. Seed prismatic гинэ өө. Big seed гарч ирнэ шүү дээ. Энэ дотор шинэ seed гарч ирнэ шүү дээ. Шинэ дотор энэ энэ гэсэн. Одоо энэ түүх гарч ирнэ. Энэ seed гарч ирэх юм байна. Маа энэ энэ seed гарч ирэх юм байна. Шинэ seed гарч ирнэ гэж хэлээд юм юу юм бэ? Энд би авсан байгаа хараас бодож байна.